нэвтрүүлгийн ивент этгээгч Кубус. Сайн уу хүмүүд ээ? Би Кубус гоо. А ясыг багцны нэвтрүүлэг маань үргэлжилж байгаа шүү. За сайн уу надаа? Сайн. За чамаа хин гэдэг үлээ? Бодоотон. Хэдэн настай? 5. 5 настай. За найзаа. Өнөөдөр ясыг багцны тайлан дээр гарч ясаа үзүүлэх гэж байна. Чи билэн үү? Билэн. За чи ямар ямар аясаа бидэж ирсэн бэ? Шүлэг амжиг дүү. Бүгднийг сайн бэлдсэн биз дээ найзаа? Маш сайн байна. Тайлан дээрээ гараад сандарч болохгүй шүү, заа юу? Да. За тэгээ Кубус гомнайс чам амжилт төсөж байна. Бас өөрийнхөө амттай амин дэмтэй Кубус унтагаа бэлгэлж байна. Маань найзаа? Бэлдлээ. Зүгээр ээ. За би чамайг ясыг багчдын тайлан дээр урьж байна. Сайн уу? Сайн. За өөрийнхөө гоё танилцуулаарай найзаа. Бодоотон. Хэдэн настай юм? 5. Гурван найзтай ямар ямар аяас өдөл хэр ирсэн? Чөлөг анчиг дүү. За тэгвэл гурван найз нь эхлээд дуугийн сонсъё. Ба нэтэй тоол байсан байжээ. Өч өөр талдаа байсан байжээ. Кинчон газар хүүл ирээд хийжээ тийжээ дарга гоцжээ. Хоттоо тоороо байсан байжээ. Мөрөн мөрөн талдаа байсан байжээ. Кинчон газар хүүл ирээд хийжээ тийж алга гоцжээ. Гуртаа тоороо байсан байжээ. Таза бладлада байсан байжээ. Кинчон газар хүүл ирээд хийжээ тийжээ дарга гоцжээ. Төгсгөл нь алга болсон үгүй ээ гэж тээ. Мужгай. За одоо нэг алга болдгоо байхгүй юу? Хамгийн сүүлийнх нь тоосгон байшин, хамгийн бүх байшин багтгүй юу нэ. За. За. Одоо шүлгээ уншаарай. Бача бача хоохон дот баталн дот та өвөрлөд тат та зүн талууд дот та жи жи дот та жи жи хоохон бача та. Манай нэс нэр том болоод ямар мэдрэгчтэй болох гэсдэг вэ? Хөл бөмбөг. Хөө! Чи хөл бөмбөгчнөөс таних уу? Э? Хөл бөмбөгчнөөс таних уу? Гадаадын одуудаас а? Үгүй. За би жамт үл нёгийг хэлж өгье заяо. Би нёгийг мэддэж ш бож байгаа. Тийм штэ чи сайн тоглодог тийм ээ бонго. Тий. Тэ чи мэж тий. Мэсси байхгүй юу нэ за. Би чи юу? Тий мэсси штэ. Мундаг тоглогч тий. Роналдог мэдгүй. Э? Роналдо. Мэдгүй. А тэгвэл Роналдог бас үзээрэй заяо. Та. Одоо энсгээ та. Энсгээ талгараа. Гажид талгаа хаач үзэт трүвэ. Комос. Тачу. Мөнгөтэй мөнгө эргээд төвэ. Сар. Сар. Лат жуэн. За, өөр амсгоно уу? Үгүй. За, авиз мөнгө үзүүлсэн найстаа маш их баярлалаа. Найзгаа одоо бүгдээрээ дараагийн үе болох тоглоомын болон даврыя. Тоглоомын болон ин хэлж байна уу хүмүүдээ? Манай найз тоглоомын болонгийн дүрмийг нь мэдхүү. Мэдэн. Аа, сайн ба штэ. За, тэгвэл найз нь азын үүтэй эхлүүлъя. Тана. За оо хин дээр тарах бол хазын үртний. Аа над дээр үү? Аа би та. Кимбэ. Воо! Ямар мундаг юм бэ? Яг бонг гэж яг хэлсэн биз чи? За найз надад асуулт асууж заяа. За найз энэ гоё ансаг талгана. Нам нам гүйдэлтэй. Навчин шар дээлтэй. Тэр юу вэ? Амтэн. Нам нам гүдэлтэй, навчин шар дээлтэй. Хүүхдүүдээ та нар ч бас таагараа. Өнөг юм боо. Зүйтэй, баярлалаа. Ямар мундаг юм бэ? Манай найз чи өнсгийг юу сайн мэдхин те. За ингээд мундаг найзгаа бүгдээрээ дараагийн үе болох бэлтээд одоо үе дээрээ. Лээ. Анхаарлаа дэлгэцэн дандуулаарай. Би бэлтээ тоог эхлүүллээ. Заран. Айнт нэгэс 10 хүртэл тоо байна. Найд минь дуртай тоо гэлээрээ. Зураа. А баяр үргээ. Зураагийн тоо хамтдаа арчгаа. Хүүх. Манай нэвтрүүлгийн ивент итгэгч бэлгийг олсон байх шүү дээ нэ за. Ямар гоё юм бэ? Хүүхсгөөгийн гоё бэлэг шүү заяа. Хүүхдүүд ээ нэ зүдэ. А
авьяаслаг мундаг найз маань асуултанд амжилттай хариулж бэлэг очлоо. Ингээд найзгаа бүгдээрээ тайзан дээр нь иргэн үрий. Баяр хүргэе. За манай авьяаслаг багцуд нэвтрүүлэг зарин гэж авьяасаа үзүүлсэн найзтай маш их баярлалаа. Ирээдүйд найзаа дэлхийд алдартай хөл бөмбөгчин болоорой гэж гурван найз нь хүсэж байна. Баяртай. Баяртай.